Орой минь төргийн үзэгч та бүхэндээ энэ цаг мөчид хүрдэг хариуцлагатай нийгмийн төлөө шууд нэвтрүүлэг танд хүрэхэд бэлэн болсон байна. За өнөөдөр бол бид бүхэн студидд ярилцахаар уул уурхай инженер эдийн засагч Наранбаатрыг хөрсөн байгаа. Танд бас орой миньдээ хүргэе. Бид хоёр бол өнөөдөр бол Эрдэнэс 5-7 одоо холбоотой олон асуудлыг бас энд өнөөдрийн нэвтрүүлгээр бол хөндөж ярилцахаар байгаа. Тэр ихний асуудлаа бас хоёлаа эхлээд ярилцъя гэж бодож байна. Оюутлогоо компани бол үндсэндээ Эрдэнэс 5-7 компани бол өнгөрсөн хугацаанд бол 800 тэрбум төгрөгийн ашигтай ажилласан гэдэг ийм мэдээллийг бол өгч байсан. Гэтэ ашигтай ажилласныхаа хэрээр бас энд хэтэрхий одоо үргэлгэн зарлахтай байна гэдэг ийм шүүмжлэлийг бас илэрхийлж байсан. Таны хувьд тийм ээ. Тэгэхээр энэ талаас хоёлаа эхлээд нэвтрүүлгийнхаа яриа эхлэе. Юуны өмнө нэвтрүүлэгтээ урьж ярилцж байгаад маш их баярлалаа. Телевизүүд хаалттай байгаа биднэрт. Ийм хаалттай орчинд бас биднийг урьж энэ талаар нээлттэй ярилцахыг хүссэн танай телевизийн хамт олонд баярлалаа. За ногдол ашигын хувьд бол 800 тэрбум биш. Анх бол 700 тэрбум төгрөгийн ашигтай ажиллаа гэж он гарангууд Эрдэнэс 5-7 компанийн гүйцэтгэх захирал нэг хэсвэртэй хэвлэлийн багваралт хийж мэдэгдэжсэн. За энэнийхэн дараа санхүүгийн тайлан балансыг үзье. Ашиг нь яаж гарсан бэ гэд асуухаар үзүүлээгүй. Одоо тэр битэл Эрдэнэс 5-7 компани одоо вебсайт Эрдэнэс TTC гэмээр гэдэг юм л да албан ийм вебсайт дээрээс бүх санхүүгийн мэдээллүүдээ авсан. Тэгээ одоо болтол одоо тэр тайлан тавигддаг болж. За ингээд олон нийтийн одоо шахалт явсан. Ногдол ашигын тооцоогоо үзье гэдэг. Тэгээ энэ компани бол Монголын 2.5 сая иргэний хувьцааг одоо бүртгэлтэй энд ногдол ашиг өгөх одоо менежментийг бидний өмнөөс хийж байгаа компани. Тэгэхээр мэдээллийг нуух шаардлага байхгүй. За ингээд шахаад ирсэн дараа нь 720 тэрбумын ашигтай боллоо гэсэн, дараа нь 780 боллоо гэсэн. Тэгээ хамгийн сүүлийн байдлаар 800 тэрбумын ашигтай гэдэг. Ингээд шахахаар 100 тэрбумын ямар ч байсан ашиг нэмэгдээд гараад ирж байгаа. За энэ бол бас манай иргэд хувьцаа эзэмшигчдийн энэ компанийнхаа үйл ажиллагааг одоо хянах энэ одоо нэгдлийн үндсэн дээр би бол 100 тэрбум төгрөгийн ашигыг бол ямар ч байсан гаргаж ирлээ гэж харж байгаа. Тооцооны аргаар дардсан байсан ашигыг ил болгож гэнэ гэсэн үг. Энэ нь бол иргэдэд хувьцааны ногдол ашиг хэлбэрээр шууд одоо харамаад нь очих бодит өгөөж гэж харагдаж байна. Өөрөөр хэлбэл нууцсан байсан гэсэн үг үү? Одоо нууцсан байсан л гэж үзэн шүү дээ. Тэгээ нууггүй бол ягаад 700 тэрбум төгрөгийн ашигтай гэж ягаад ашигаа үзвэл ногдол ашигын тооцоогоо чи харъя гэд олон нийт шахахаар 800 тэрбум төгрөг гэж хэлдэг юм. Нууцсан л байсан ашиг тий. 100 тэрбумаар. 100 тэрбум. Энд Эрдэнэс 5-7 компани энд бас IPO-гийн зөвлөлт гадаадын одоо зөвлөгөө авахад 283 тэрбум төгрөгийг бол одоо зарцуулнаа гэдэг ийм тооцоог бол хийчихсэн байна. Яг ийм бодит шаардлага бий юу? Та юу гэж харж байна? Яг IPO хийхэд underwriter гэж одоо компанид зөвлөх үйлчлэгээний хөлс төлдөг. Гэхдээ эдгээр энийг 283 тэрбум underwriting төлбөр гэж юусоо тавиагүй байхгүй юу? Одоо энэ төсөв дээр бид нар ингэ шаардаад 19 оны төсөв чи ямар болж байна гэдэг ингэ шаардаад нэгсэн чинь нэхүүс вебсайт дээр тавьсан. Одоо энэ ингээд камераар харуулчихна үз энэ underwriter-ын IPO гадаадын зөвлөх гээд 283 одоо тэрбум төгрөгийн зөвлөхийн хөлс тавьсан байж. За, иргэдэд бол 50 орчим тэрбум төгрөгийн ашиг өгөх юм үгүй юм уу? Ногдол ашиг хуваарлах үгүй гэдэг асуудал алан босоор яригдэж байна. Гадаадын зөвлөхөд энэс 4-5 дахин өндөр өртөгтэй зөвлөхийн хөлс төлөх гэдэг шүү дээ. Энэ зөв юм уу буруу юм уу? Тийм ээ? За ер нь явж яагаад энэ underwriting төлбөрийг 283 тэрбум төгрөгөөр төсвөлж оруулж ирсэн бэ гэхээр ногдол ашигаас хулгай хийх гэж тавьсан юм бэл. Ногдол ашигаас хулгай хийх гэж байгааг би бол эсэргүүцэж байгаа. Одоо 800 тэрбум төгрөгийн ашиг гарсан. Компани тухай хуулиар шаардлагатай хөрөнгө оруулалтын юмнуудаа тооцоолж жагаад төсвөлж жагаад хасаад үлдсэн мөнгөний ногдол ашигт хуваарладаг байхгүй. Тэгэхээр ногдол ашиг одоо их өгүүлэх сонирхол байхгүй шүү дээ. Бага өгүүлэхийн тулд underwriter гэх мэтийн гадаадын зөвлөхүүдэд 200 одоо 83 тэрбум төгрөгийн зардлыг тавиад тэгээ дээрэс нь одоо энэ бас барилга байгууламж 42 тэрбум гэж байгаа. За дээрэс нь энэ компьютер түүний дагалдах хэрэгсэл авах 4.5 тэрбум 3 сая төгрөгөөр ботход 1000 хүнд компьютер авах гэдэг шүү дээ тий. За ингээд машин тооногдох хөрөмж түүний дагалдах хэрэгсэл одоо 80 тэрбум төгрөг гэх мэт ингээд тавьсан байж байгаа юм. Ингэсээр байгаад 481 тэрбум болгоод нөгөө 800 тэрбум төгрөгнөөс чинь 481 тэрбумыг хасаад үлдсэн 300 одоо 19 тэрбум төгрөгийг 14% буюу за 1070 хувьцааны багцтай нэг иргэнд бол нэг 20 сая төгрөг очих юм уу үгүй юм уу?
ийм л тооцоо, ийм л утгагүй юм хийж өгөх гээд байгаа юм л да. Тэгээ тийм учраас би энэ их өргүү зардлыг тавиад эдгээр ногдол ашигаас хулгайлж ийн гэж үзэж байгаа. Энэ удирдлагын зардал гэдэг чинь 22 тэрбум төгрөг шүү дээ. Чухам одоо энэ удирдлагын зардалд энэ тухайн удирдлагуудад одоо урамшуулал өгөх ийм асуудал байна уу энэ дунд? Удирдлагын зардал гэдэг маань юу гэхээр ерөөсөө энэ хідэн дарга нарын чинь сууж байгаа ширээ сандал офис тэдний цалин хангамж унаа уншинтал явж байгаа ийм л зардлууд шүү дээ. Тэ. 22 тэрбумны төгрөгийн зардлыг бол өмнөхөд төвчихгүй. Би одоо сүүлийн 4-5 жилийн Эрдэнэс тавталгаа компани энэ үргүү зардалтай бол ноцолдож одоо зодон зохион хийж явж байгаа. Ягаад тэгэхээр энэ үргүү зардал бол өөрөө ногдол ашиг бууруулдаг учраас ногдол ашигын цэвэр хулгай байхгүй. Тэгэхээр яаж юм гэхээр Эрдэнэс тавталгаа компани 19 онд 22 тэрбум төгрөгийн одоо удирдлагын зардал төлөвлөсөн байгаа. За харьцуулаад үзэх юм бол яг хажууд нь жижиг тавталгаа гэж байгаа тийм манай ууган тавталгаа. Энэ ууган тавталгааны удирдлагын зардал ердөө 2 тэрбум төгрөг байгаа байхгүй. Бодтой 2 тэрбум төгрөг бүхэл бүтэн 10 дахин их юм зардал байж байгаа шүү дээ. Юу гэсэн үг вэ? Багнуурын уурхаа 40 жилийн түүхтэй багнуурын уурхаа бүхэл бүтэн 10 жилийн цэвэр ашигыг нийлүүлсэн дүнтэй тэмцэх хэмжээний ашгаар удирдлагын зардал хийж дарга нар тоглох гэж байгаа байхгүй. Тэгэхээр 22 тэрбум төгрөгийн зардал гаргахгүй найзууд. 2 тэрбум төгрөгийн хас үлдсэн 20 тэрбум төгрөгийг иргэддээ ногдол ашигаар өгөх хэрэгтэй л гэж би хэлэх гээд. Та хэлж штэ сүүлийн 3-4-5 жил ингээ явж байна гэж хэлж байна. Гэтэл сүүлийн ингээд 4-5 жилийн хугацаанд удирдлагын зардал ерөнхийдөө хэрхэн яаж өөрчлөгдөж байна? Дандаа өсөлттэй байгаад байна уу? Альцвал бол ямар хэмжээнд байгаа юм? Гэхдээ дандаа өсөлттэй байгаа. Одоо жишээ нь 2016 оны тайланг харах юм бол 6 тэрбум төгрөгийн зардал гаргасан байна. 17 оны тайланг харах юм бол 10 тэрбум төгрөгийн зардал гаргацсан. 18 онд хэд гаргаснаад нууцсан байгаа. 19 онд 22 тэрбум төгрөг төлөвлөсөн байгаа байхгүй. Гэхдээ жилд одоо 1 тэрбум 500 саяар нэмэгдэж болно шүү дээ. 5 тэрбумаар тэгээд 10 тэрбумаар нэмэгдэж байгаа. Юу гэсэн үг вэ? Би чинь ингээ ийм өргүү зардалтай компани байх юм бол иргэд бид хизээ ногдол ашиг авах юм бэ? Энэ компаниас чинь бүхэл бүтэн 10 жил ногдол ашиг хүлээж байгаа шүү дээ. Тэгээд ногдол ашиг нэг ч өгөөгүй. Шилний цаанаас одоо мөсөн чихэр долоолгаад одоо 10 жил болчихлоо. Тийм учраас энэ жил бол иргэдтэй 800 тэрбум төгрөгийн ашигтай ажиллаж байгаа энэ компани ногдол ашиг бэлэн мөнгөөр өгүүлэх хэрэгтэй. 17 онд би бол хэлжсэн. Одоо 280 гаруй тэрбум төгрөгийн ашигтай ажиллаа гэхэд хувьцаа эзэмшигчдийн хурал дээр ороод за яг энэ удаадаа бол та нар иргэдтэй одоо ногдол ашиг өгөхгүй байж болно. Эний чинь бол төвчээ. Тэ? 18 онд та нар заавал өгнө шүү. 18 он заавал өгнө шүү. 17 онд бол яг та нар хэрэгтэй тэр эргэлтийн хөрөнгө оруулалт юмдаа зарцуулаад илүү их одоо ашигыг бүтээгээд тэгээд 19 онд ногдол ашиг өгөөрэй гэсэн. Ийм захиасыг би бүр хурал дээр протокол дуужаад хэлжсэн. Тэгээ одоо өнөөдөр ерөнхий сайд нь нэгдүгээр үйлрэлдээ багтаагаад ногдол ашиг өгсөн байхгүй. Одоо өнөөдөр нэгдүгээр үйлрэл дуусч байна. За 283 тэрбум битийн утгагүй зардал тавиад ногдол ашигын хулгай хийж байгаа. Ногдол ашигын тооцоог дарж байгаа. За энэ нь бол үндэсний аюулгүй байдлын зөвлөл дээр яригдсан. Ууг нь бол энэ хүртэл яриулах ямар ч шаардлагагүй юм л. Зүгээр эдийн засгийн наранбаатар судлаачийн хувьд асуудлыг ууг нь их ийдгээр тавьсан. Ийм зардлууд байна. Энийг та нар хэмнээч. Хариугаа надад өгөөрөө гэсэн чи өгөөг байхгүй. За ингээд хариу өгөхгүй болохоор 1072 хувьцаа гэдэг Facebook групп байгаа. Одоо үзэж байгаа хүмүүс бол тэр 1072 хувьцаа гэдэг хайлт хийгээд ороороо 90 мянган хүнтэй closed group байгаа. Тэрэн дээр бол одоо хувьцаа эзэмшиж бөөн уур бухимдал байгаа шүү дээ. Яхаараа ингээд өргүү зардал гаргаад ногдол ашигаас хулгай хийгээд тэгээд ногдол ашиг тооцоогоо дараад нуугаад хувьцаа эзэмшигчийн хуулийн заасан компанийнхаа үйлдвэрлэлийн үйл ажиллагаа, санхүүгийн үйл ажиллагааг мэдэх эрхийг ерөөсөө хангахгүй хууль зөрчиж байгаа юм байна гэж. За ингээд ууралж бухимдсан хувьцаа эзэмшигч нар бол нэгдэж нийлж ямар нэгэн акц хийсэн. Эдгээр бүр гудамжиндаа гарах гэдсэн бид нар. Талбай дээр гараа гэсэн. Гэхдээ 90 мянган, 100 мянган, 200 мянган талбай дээр гарвал юу болох вэ? Бид холбоо бол яаж нэхэр энэ их актер нийгмийн стресс давлаа хувьцаа эзэмшигчний уур бухимдлыг бол хэлж байгаа байхгүй. Бид нар бол ингээд талбай дээр гарах шаардлагагүй. Хуулийн хүрээнд шинжлэх ухаанчаар судалгаа шинжилгээтэйгээр хэдүүлээ шахалтанд оруулъя. Талбай дээр бол хизээч гарч болно. Тэрний шиг амарх юм байхгүй. За ингээд 1072 хувьцаа Facebook групп дээр 90 мянган хүний дунд ингээд харилцан ярианууд үүсээд тэгээд нэлээд тийм одоо боловсралтай залуучууд нэгдсэн. Одоо хуулийн чиглэлээр, санхүүгийн чиглэлээр, хөрөнгө оруулалт болон уул уурхай инженер, геологийн чиглэлээр суралцаж төгссөн мэргэжлэрээ 10 жил ажилласан туршлагатай 9 залуу нийлээд 1072 хувьцаа эзэмшигчдийн эрх ашиг хамгаалах холбоо гэдгийг байгуулсан. За ингээд байгуулад
Миний нөгөө түрүүний асуугаад явж исэн тэр эвгүй зардлын тооцооны хариуг албажуулаад холбоогоор өгсөн. За хамгийн сүүлд бол өнгөрсөн 7 хоногт энэ 3 сарын 21-нд 1072 хувьцаа одоо эзэмшдийн эрх ашиг хамгаалах холбооноос энэ үргүү зардлыг бууруулаач. 19 оны төсвийн үргийн зардлыг бууруулад 1.80 төгрөгийн цэвэр ашиг нэмэгдүүлэх бололцоо байна. Буюу 2.5 сая хувьцаа эзэмшдэхээр нэг хувьцаа эзэмшиж дор хаяж 400 мянган төгрөгийн ногдол ашигыг өгүүлэх боломж байна гэдэг тооцоо судалгаатайгаа ингээд асуулга тавьсан байна. 7 хоногийн дотор хариу бид нар авах хэрэгтэй. Одоогор чимээгүй л байна. Хэрвээ хариу өгөхгүй бол бид нар энэ төлөөллийн өдөр зөвлөлтөө компани тухай хуулийн дагуу хариуцлага ярихаас арга байхгүй. Санхүүгийн зохицуулах хороо болон одоо иргэний шүүхэд бол цахилгааны шүүхэд бол бид нэр энэ компаниг өгөөд төлөөллийн өдөр зөвлөлийн гишүүдийг шүүхтэд явахад бол бид нэр тодорхой хэмжээний хариу болон шаардлагуудынхаа юм бол авах гэж бодож байна. Энэ одоо олон үргүү зардлуудыг танах, хасах ийм боломж одоо тухайн компани удирдлагуудад байсан болов та юу гэж харж байна? Мэдээж байсан байгаа учраас бид нар асуугаад байгаа шүү дээ. Энэ компани чинь 2.1 их 80 төгрөгийн одоо борлуулалтын орлоготой байх. 1.6 их 80 төгрөгийн одоо зардалтай. Их 80 гэхээр манай үзэгчид ингээд тоогоо алдчих магадгүй. 1 их 80 бол 1000 ширхэг тэрбум төгрөг гэсэн үг. 1000 ширхэг тэрбум төгрөг. Тэгэхээр бол асар их хэмжээний мөнгө байгаа зү тийм ээ. За тийм учраас одоо асуулгуудаа ингээд асуугаад тавьсан, шаардлагуудаа ингээд шахаад ингээд явж байгаа. За хэмнэх боломжтой зардлууд байна. Одоо саяны тэр нэг удирдлагын зардал гэхэд 22 тэрбум. 22 буюу хажуудаа байгаа 5.7-аас 20 тэрбумаар илүү зардал төлөвлөсөн. Хөрөнгө оруулалтанд ямар ч шаардлагагүй тэр 283 тэрбумын IPO-гийн гих мэт зардал тавьсан. Тэгээ өөрсөндөө одоо машин авч унах гээд 4.5 тэрбумын зардал төсвөлсөн. Тансаг байшин суух гээд 42 тэрбум. За энэнийх нь 20 тэрбум нь болохоор офис гэж байгаа. Эрдэнэс 5.7 шиг компанитай одоо компанийн хувьд Монголын шилдэг 100 инженерийг авчираа суулгахад эдний ажлыг бол хангалттай байна. Хангалттай байна. 100 инженерт бол 500 м квадрат талбай хангалттай байхгүй юу? 500 м квадрат. За хамгийн үнэтэйгээр нь бодъё. 55 мянган төгрөг одоо хотын төвийн одоо Шангрила ч юм уу Централ Таврын одоо 1 м квадрат талбай офисын өртөг 55 мянга. Тэгээ ингээд бодоход жилийн 330 сая төгрөгийн төрөөсийн зардал гаргахаар компани байхгүй юу? 10 жилээр бодохоор 3.3 тэрбум төгрөг. Тэр 42 тэрбум төгрөгөөр байшин барьчаад заана дахиад ашиглалтын зардал гарч. Тэр нь бараг тэрбум төгрөг болно. Түрээснээсээ илүү 3 дахин зүгээр ашиглалтын зардал нь ботход юм. 42 тэрбум төгрөгнөөс 3 тэрбум төгрөгийн 10 жилийнхаа түрээсийн зардлыг аваад хадгаламжинд хийгээд ингээд түрээслээд амьдраа. Илүү 39 тэрбум маа ногдол ашиг нь иргэддээ өгөө. Бити хулгай, бити ингэж одоо төмний хөрөнгийг олон нийтийн өмчийг өргүү зарцуулдаг гэж бид шахаад байгаа. Гэх мэт одоо бололцоонод байгаад байгаа. Боломж бол харагдаж байна гэдэг зүйл гэж. Одоо ногдол ашигыг одоо тараах тухай, олгох тухай асуудлыг ярьж байсан. Энэ одоо компани удирдлагууд бол яг одоо нэг хүнд хичнээн төгрөг байх вэ гэдэг асуудал нь одоогор бол тодорхой бусаа гэдэг ийм тайлбаруудыг бол өгч ирсэн шүү дээ. Гэтэл одоо ийм их одоо зарлалууд байна гэж та харж байна те. Тэгэхээр нэг хүнд яг ингэ бодоод энэ зарлуудаа хасаад энэ үргэлжлэн зарлаа танаад ирэхээр нэг хүнд хичнээн төгрөг одоо очих боломж байгаа. Удирдлагуудын зүгээс нь 30 орчим мянган төгрөг юм уу гэсэн ийм одоо мэдээллийг бас өгч ирсэн удаа биш үү? Яг одоо бол бид нар нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Одоо бол бид нар 2018 оны үйлдвэрлэлийн үйл ажиллагааны үр дүнд бий болсон 800 тэрбум гэдэг байгаа. Яг албан мэдээлэл гараг байгаа шүү дээ. Санхүүгийн тайлангаа нууцсан, үйлдвэрлэлийн тайлангаа нууцсан учраас. Тэр 800 тэрбум төгрөгнөөс иргэддээ хэрхэн илүү өгөөжтэйгээр ногдол ашиг одоо өгч болох вэ гэдэг энэ яриа хэлцээр энэ төвшөнд байна. За ингээд ногдол ашиг гараад ирлээ гэсэн чинь юу болсон бэ гэхээр за би бол Эрдэнэс 5.7 компани зүгээс явуулсан гэж хардж байгаа шээ. Нэг юм санал асуулга гаргаж ирээд ногдол ашиг хоёроосоо бэлэн мөнгөөр аваад хэрэггүй. Энийгээ хөрөнгө оруулалтанд зарцуулъя. Энийгээрээ баяжуулах үйлдвэр барья, одоо төмөр замаа барья гэд ингээд ихсэн. За яг үнэндээ бол би энд үнэхээр дургүй хүрсэн. За бид нар бол яг иргэдийн хүсэл бол нэг үгүй хэлэхэд их оронч үзлэр бол хандж болно. Авсан одоо ногдол ашиг 20 өнөө 30 мянган төгрөг өнөө 50 мянган төгрөг өнөө тэр баяжуулах үйлдвэрт нь хандилчих гэсэн хүмүүс монголчууд ихэнх нь байгаа байхгүй. Гэхдээ хулгайч төртөө тохиолдолд хэрэггүй. Энийг бол өөртөө аваад хүүхдтэй ядаж утааны эсрэг маск авч өгсөн дээр. Яагаад тэгэхээр энэ улсын хурлч нь одоо нэг нь 60 тэрбум өмчнараа нөгөөх нь жидүүч нь хулгайч нараа ингээд бүрдсэн хоорондоо хэрэлдээд байдаг.
Шинэ хуучин хоёрын эрхлэгч нь хоёр биенийгээ хулгайчийг нотлох гээд ингээ хэрэлдээд иддэг тийм. Тэгээ дүүрэн хулгайч нар байгаа тохиолдолд мөнгө өгөөд тэд нар хулгайгаа л хийнэ. Тийм учраас иргэдэд бол одоо юу гэдэг юм их оронч үзлээр хандаж ногдол ашиг хандивалмаар тэр нөгөө баяжуулах үйлдвэр төмөр замд нь хандивалмаар байвчиг хулгайч нар байгаа учраас болохгүй байгаа. Тийм учраас битүү. Тэд нар хулгайлааг бол бид нар хангалттай сургууль цэцэрлэг барих мөнгөтэй байх байсан. Тийм учраас энэ мөнгийг байгалийн баялагын ашгийг одоо иргэд та нар өөрсдөө хүрт. Энэ мөнгөө өөрсдөө ав. Тэгтээ бэлэн мөнгөөр ав. Гэхдээ энэ нэг хэсэг нь бол бас яг уу энэ яг таны хэлж байгаачлан ирээдүйдээ бодоод бид нар бас юм үйлдвэртэй болчихъя, төмөр замтай болчихъя гэж бодож байгаа гэсэн үг байгаа баг. Мэдээж байлгүй хаа. Би бол ер нь сүүлийн одоо 10 жил энэ төмөр замыг хүлээж байгаа. Баяжуулах үйлдвэрийг хүлээж байна, цахилгаан станцыг хүлээж байна. Энэний цаана биш үү те 5-7 уурхайн өрсөлдөх чадрын тухай асуудал яригддаг. Одоогийн байгаа энэ нөгөө бүдүүлэг автозамтай тээврээрээ нүүрсээ их хямдхан зараад байгаа энэ менежментээр юм дампуу менежментээр явах юм бол үндсэндээ улсын хурлын 2 сезон буюу 8 жил ашиглаад эдийн засгийн үргэлжлэлтэй нөөцөнд тусгаж байгаа. Эдийн засгийн үргэлжлэлтэй нөөц. Нөөц бол хоёр өөр ойлголттой байдаг. 7 тэрбум тонн нүүрсний нөөц гэж байгаа. Энэс эдийн засгийн үргэлжлэлтэй технологиор одоогийн менежментээр авах нь ердөө 120 сая тонн байхгүй. 60 сая тонныг авцсан. Одоо цаана 60 гаруй сая тонн үлдсэн. А хэрвээ баяжуулах үйлдвэртэй хөрөнгө оруулалт хийгээд цахилгаан станцтай хөрөнгө оруулалт хийгээд төмөр замаараа бага өртгөөр тээвэрлэх юм бол зөвхөн баруун зүүн цанхаас 1.4 тэрбум тонн нүүрсийг 70 жилийн хугацаанд олборлох ийм урт хугацааны одоо уул уурхайн тухай, тогтвортой уул уурхайн тухай, тогтвортой ногдол ашигын хуваарлтын тухай ярьж болж байгаа. А гэтэл энэ улс төрчнөр чинь энийг хийхгүй шүү дээ. Энийг хийхгүй байгаагаараа 5-7 нөөцийг энэ улс төрчид өөрсдөө идэж удаж байгаа байхгүй. Шийдвэр гаргахгүй, шийдэлгүй, шийдлүүдийг гацааж байгаагаараа хохирогч нь бид нар байхгүй. Төлөөс нь бид нар төлж байгаа амьдралаараа. Тэгэхээр манай хувьцаа эзэмшигчнэр бол энийг ойлгох цаг нь болсон гэж би хэлэх гээд байгаа юм л да. Та түрүүнд хэллээ ч одоо нөгөө нэг 30 мянган төгрөг авах юм уу? Альсвал энэс их мөнгө авах боломж. Та судалгаа хийж үзсэн үү? Боломж байгаа. 2019 оны төсөв дээр ажиллая. 2019 оны төсөв дээр одоо 2.1 их найдын орлоготой ажиллаад 1.5 орчим одоо тэрбум одоо их найдын зардалтай ажиллаад тэгээд нэг 700 орчим одоо тэрбум төгрөгийн цэвэр ашигтай ажиллах тооцоо хийсэн байл. За нүүрснийхээ үнийг одоо маш багаар тооцсон байна. Зардлаа бол 40-50% нэмэгдүүлсэн байна. За ингээд удирдлагын зардлаас нь хасаад үйлдвэрлэлийн зардал нь хэмнэх боломжтой зардлуудыг хасаад нүүрсний үнийг зөвхөн $20 өсгөхөд зөвхөн нүүрсний үнийн өсөлтөөс 800 тэрбум төгрөгийн 800-аас 900 тэрбум төгрөгийн өртгөө нөхцөн цэвэр ашигын одоо орлого бий болно. 1.6 их найдаас чинь 10% нь хэмнэхэд 160 тэрбум баггүй юу? Ингээд бол 1 их найд төгрөг. Мянган ширхэг тэрбум төгрөг баггүй юу? За нэгэд эднийг 19 оны тооцоонд эдгээр оруулахгүй хавд арцсан юм чинь. Тэгвэл бүгдээрээ энэний тооц гаргаж тавьж агаад төсвийг батлуулаад энээс нь давсан орлогыг төрийн одоо мэдлийн хувьцаа руу шилжүүлж мөнгөний өгөхгүйгээр энэ 1 их найд төгрөгөө 2.5 сая иргэнд хувааж өгье. 400 мянган төгрөг нэг хүнд. Ийм нөөц болцоо байгаа. Тийм учраас 1072 хувьцаа эзэмшигчдийн эрх ашиг хамгаалах холбоо энэний төлөө цэвэр мэрэгжлийн ажиллана гэдгийг би та бүхэнд бас хэлмээр байна. Яг гэвэл энд мэрэгжлийн уул уурхай инженер эдийн засгч байгаа, мэрэгжлийн геологч байгаа, мэрэгжлийн хуульч байгаа, мэрэгжлийн санхүүчт байна. Мэрэгжлийн одоо компани засаглалын одоо чиглэлээр мэрэгжсэн мэрэгчлэнүүд байна. Монголын 9 сайхан мэрэгчлэлтэн байна. Бид нар 283 тэрбум энтер гэж зөвлөхийн хөлбөмбөс авахгүй. Бид нар нэгт төгрөг авахгүй. Бид нар харин үнгүүгээр та нарт туслаад энэ одоо үргүү зардлыг тань чадахгүй байгаа бол зөвлөгөө өгөөд ингээд хувьцаа эзэмшигчтэй за 19 оныхон төсвөөс нь хэмнээд тус бүртэн 400 мянган төгрөгийн одоо ногдол ашиг өгүүлдэг гэж байна. Нэгд дарцсан учраас би нэмэлт ашиг хуваарлахын шударгал гэж бодод. Энэний төлөө манай хувьцаа эзэмшигчд явах хэрэгтэй. Танад одоо хандж байгаа хүмүүс юу н ямар сандалтай үнэлттэй байх юм? Бид нар бол маш нээлттэй ил тод тунгалаг үйл ажиллагаа явуулна гэж байна. Ер нь бол ардчилсан Монгол улсад энэ төрийн бус байгууллага гэдэг юмыг үнэхээр яг бодит одоо утгаар нь хуулийн хүрээнд хийгээд институт тогтолцоотой, судалгаатай, тооцоотой хуулийн одоо гудамжинд гарч хашгирахаас илүүтэй хуулийн хүрээнд фактуудыг тавиад ингэ шахаад явах нь өөрөө их эрүүл одоо тэмцэл болчиход байгаа. Эрүүл тэмцэл болчиход байгаа. За яг нэг үгүйхэд Монголд бол төрийн бус байгууллагуудын энэ нэр хүнд бол үнэхээр унчиж. Хэн нэгэн төрийн бус байгууллага байгуулдаг, хэн нэгэн асуудал хүндэл хашгичаад гудамжинд гарахаар хүмүүс энэ одоо хинээсээ мөнгө авсан эсвэл одоо хинийхэн тавиулан ч юм
гэдэг байдлыг хардаг болчиход шүү дээ. Энэ явж явж Монгол улсын ардчлалд хортой. Ялангуяа манай одоо яг өнөөгийн нөхцөл байдалд одоо төрийн өмчийн компаниудад томруулах, тэгээд байгалийн одоо баялагын сангийн тухай асуудал яригдчихэж байгаа. Төрийн өмчийн компаниг бол шүтэн биширж байгаа. Энэ нөхцөлд бол төр нь ард түмний өмчин бол ард түмэн тэр өөрийнхөө өмчт хяналт тавих тэр эрхийг энэ одоо $1000 хувьцаа эзэмшдэг эрх ашиг хамгаалах холбоо гэдгээр дамжуулж хийгээд үлгэр болчихъя гэж зориод байгаа байхгүй. Тэгээ бид нар бол улирал одоо жилийнхэн тайланд Ernst Young гэдэг юм уу эсвэл Deloitte гэдэг юм уу олон улсын нэр хүндтэй санхүүгийн байгууллагуудаар манай үйл ажиллагаанд хөндлөнгийн хяналт тавиач гэдэг хүсэлтээр бол хандсан байж байгаа. Тэгээ энэ бол орлого нь ил, зарлага нь ил, үйл ажиллагаа нь ил тод нээлттэй хилцүүлэгдэж байгаа асуудал нь $1000 хувьцаа гэдэг Facebook группт бол ил тод явдаг. Тэр үедээ бид нэг холбоогоо байгуулахдаа тэн дотор санал асуулгаар олон залуучуудаас шүүжээж энэ холбооны үүсгэн байгуулагчид өдөр зөвлөлийн гишүүдэд бол сонгож ирсэн. Танд ямар нэгэн ашиг сонирхлын зөрчил байхгүй юу? Надад ашиг сонирхол байгаа. $1000 хувьцаа эзэмших Наранбаатар би. Би Гэргитаага охинтойгоо 3 хувьцаа эзэмшдэг. Хувьцаа эзэмшигчээс гадна сая одоо хүн маань төрсөн. Бид дөрвийн хувьд 10 жил хүлээс ногдол ашиг авмаар ийм сонирхол байна. Тэгвэл энэ хулгайч нарт энэ ногдол ашиг хулгайлуулмааргүй байгаа. Одоо хувьцаа эзэмших гадна одоо улс төр гэдэг ч юм уу. Одоо сүүлийн үед хүмүүс бол мэдээж хардлага байна шүү дээ. Улс төрийг одоо ирэх сонгуульд өгөж байна гэдэг ч юм уу те. Эндээс болоод хардлагууд их байгаа шүү дээ. Тань тийм бол байхгүй те. Та мэдчихэж байгаа шүү дээ. Сүүлийн бараг ингээд энэ Эрдэнэс тавталгаа компани үүсгэн байгуулагдсан цагаас хойш би бол энэ компани одоо үйлдвэрлэлийн үйл ажиллагаа санхүү тэгээ нүүрсээ хямдхан зарж байгаа үйл ажиллагаанд нь бол байнгын шүүмжлэлтэй хандж ирсэн. Энэ миний мэрэгжлийн сонирхол бөгөөд одоо нэг талаараа бараг хобби гэж хэлж болох юм да. Өөрөө уулуурхай инженер эдийн засагч энэ чиглэлээр мэрэгжсэн одоо би энэ чиглэлээр 20 жил ажиллаж байна. Австрали Азийн уулуурхай металлургийн институтын гишүүн болно гэдэг бол өөрөө Хонконгийн хөрөнгийн бирж юм уу Торонтогийн хөрөнгийн бирж дээр нэр хүнд болон ёс зүгээрээ төслүүд дээр гарын үсэг зурж мөнгө босгодог. Тэр мөнгө босгож байгаа хөрөнгө оруулагчид надад миний тайланд итгэж мөнгө босгодог байхгүй. Тэгэхээр Монгол үнийн хувьд энэ хүртэл ингээд явцсан мэрэгжлийн нэр хүндийг одоо унгана гэдэг бол өөрөө одоо байж болохгүй зүйл. Хоёрдугаарт намайг ямар нэгэн буруу зүйл хийх юм бол одоо Австрали Азийн уулуурхай металлургийн институт гээд 125 жилийн түүхтэй энэ ассоциац намайг зүгээр л дэлхийд зарлчихна. Тэгээ би ямар ч одоо газар одоо консалтинг хийх ч юм уу одоо өөрийнхөө мэрэгжлийн чиглэлээр ярих ирэхгүй болно гэсэн үг. Яг гэвэл би ч одоо зөвхөн Монголд консалтинг хийдэг биш дэлхий дээр ингээд аюул олон инженерүүд намайг итгээд дардагцсан ийм одоо ёсцсон маш өндөр этикэлтэй ийм холбооны гишүүн учраас чадахгүй. Тийм учраас нөгөө талаараа нөгөө мэрэгжлийн хобби гэдэг талаасаа нөгөө талаас ер нь сэхэтнүүд бидний дуугаа бодох юм бол энэ нийгэм чинь шалбар намбагт живх юм билээ. Сэхэтэр бид нар дуугаа байгаад ах юм бол боловсралгүй бүдүүлэг нөхдүүд бидний дээр хулгайч нар гарч ирээд энэ нийгмийг бол коммунизм аваачих юм бэл. Венесуэлийн замаар тий явуулах юм бэл л. Тийм учраас сэхэтнүүд одоо сэрэг цаг болсон. Өөр өөрсдийнх нь чадах чинээгээр чадах салбартаа дуу хоолойгоо өргөө арчсан Монгол улсын иргэн бид нар бол эрх чөлөөтэй гэдгээр үнэхээр одоо мэдэрч энийг бас ашиглаж бусдтай бол өөрт байгаа боломжоо бусдтай бол одоо түгээх амжилт олгох ийм л одоо зам руу явах хэрэгтэй гэж бодож байгаа. Нүүрсний одоо үн дэлхийн зах зээл дээр ер нь хэрхэн ямар байгаа одоо манайх бас яаж тооцож байгаа энэ тухайд Эрдэнэс тавталгаа компани $20 нүүрсээ одоо өсгөх шаардлагатай. Он гарснаас хойш $40 өсчээд байна. Би оны өмнө хэлээд байсан. Яг тэгэхээр та мэдчихэ Call Mongolia гэж чуулганыг бид зохион байгуулдаг. Дэлхийн хамгийн супер маш өндөр өртөгтэй зах зээлийн судлаач нарыг бид мөнгө төлж авчирдаг шүү дээ. Засгийн газраас нэг төгрөг одоо авахгүйгээр. Тэгээд энд нь Эрдэнэс тавталгаа компанийн засгийн газрынхаа оролцдог. За хамгийн сүүлийн үеийн байдлаар бол бид нар одоо Хятадын Бээжинд олон улсын хурал зохион байгуулж байгаа. Бид нар зөвхөн Call Mongolia-га энэ Монголдо зохион байгуулдаг Зүүн Азийн их том хурал болсон 3000 хүн оролцдог юм хурал болсон байсан. Одоо бол хүрээгээд хэлээд бид нэр сүүлийн 2 жил бол Бээжинд хурлаа хийдэг болсон байж байгаа. Одоо 4 сарын одоо 9-аас 10-нд дэлхийн кокчх нүүрсний одоо нөөц ба зах зээл сэдвт 9 дахь удаагийн хурал Хятадын хамгийн том судалгааны байгууллага Финвэтэй хамтарч бид нэр хийх гэж байгаа. За урьдчилсан мэдээлэлээр нүүрсний үн дахиад цаашаа өснө 19 онд. Өсөх шалтгаан нь юу вэ гэхээр Австралид үер болцсон. Үерийн гамшигын байдлаас бол Австрали улс гарч чадаагүй байгаа. Австрали бол манай нүүрсний одоо гол өсөлтөгч
хятад руу нийлүүлж байгаа нүүрсний одоо номер 1 нь Австрал бидний хойно 100 цаг гişгэд яваад байдаг. За бидний яг ард талд бол Оросын холбооны улс бол нэлээд хүчтэй байр суурь эзэлж орж ирж байгаа. Ийм нөхцөл байдалтай. За гэтэл Австралд үер болцсон байгаа. Төмөр зам нь эвдэрсэн уур ханууд нь усан живцсэн. Гамшигын байдлаасаа одоо нэг сар гарагийн дараа гарчих баг. За дээрэс нь хятад улс бол дэлхийн худалдаа нөгөө Америкийн нэгдсэн улстай худлааны дайны нөхцөлтэй байгаа шүү дээ. Тэгэхээр энэний шууд бус нөлөөгөөр Австрал хятад хоёр худалдааны бас хүүтэн одоо байдалд очсон байж байгаа. Австрал хятадын хувийг гар утсыг оруулахгүй 5G сүлжээндээ ашиглуулахгүй гэсэн. За хятад зөрүүлээд коксч нүүрсээ чи авахгүй гэсэн байж байгаа. За энэ нь Монголд аягүй том боломж авчиж байгаа. Тэгээ энэ тодорхойгүй нөхцөл байдал нь 6 сар хүртэл үргэлжлэх байх гэж тооцсон чинь өшөө бүр тодорхойгүй хугацаагаас унахаар болчихлоо. За гих мэт нөхцлүүдээс дээрэс нь хятадын одоо уурхаанууд цагаан сарын өмнө коксч нүүрснийхээ татаа авалтыг бол хангалттай сайн бас хийж чадаагүй. За энэ гурван импактаас үүдээд нүүрсний үн одоо огцон өсөж байна. Тэгээд ч одоо улирлын одоо шинжтэй нүүрсний үнийн индексийг бол яг л одоо тохирдог хугацаа байхгүй. Дэлхийн одоо хятадтай коксч нүүрсний худалдаа хийж байгаа бүх улсууд бол одоо хилцээр хийж байгаа. Тийм учраас Эрдэнэс 5-7 компанийн үнэхээр та бүхэн сарын 5 сая төгрөгийн цалин аваад менежер чинь байж байгаа тий. Жилийн хэдэн одоо 10,000 доллар зарцуулаад гадагшаа тамил дээр яваад нүүрсээ зарна гэж явж байгаа юмс. Яг энэ моментыг ашиглаад та нар 20 доллараар нүүрсээ үнэ одоо нэмээ. Ингэх юм бол дор хаяж одоо 800-аас 900 тэрбум төгрөгийн нэмэлт ашигыг бол 19 онд авчирнаа. За ингэж чадж байгаа бол үнэхээр төр сайн менежер ингэж би хэлээ. Үнэхээр тэр төрд ажиллаж байгаа тэнд одоо мэдээлэл нууж хаагаад байгаа нөхдүүд бол сайн ажиллаа гэж магтъя гэж байгаа. Эсрэгээр нөгөө нүүрсийн дундын зуучлал хийгээд байгаа Винсвей одоо бол e-commodities гэдэг нэртэй болсон. Компани бол дундын зуучлал хийгээд хэдэн тэрбум долларын ашигтай ажиллаад шүү дээ. Хонконг долларын ашигтай. За би дараа танд юуг нь үзүүлнэ заяа. Тэр Винсвейгийн 18 онд хэдэн тэрбум долларын ашигтай ажилласан мэдээллийг Хонконгийн өрнгийн биржтэй бүртгэлтэй очиж шууд татаад аваад үзүүлчих болно. Маш харамсалтай мэдээллүүд гардаг байхгүй юу? Уул нь бол тэр ашигч нь биднэрт л ирээд Винсвейд очиж байгаа тэр дундын зуучлалын чанжид очиж байгаа мөнгө чинь манай Монголын ард түмний баялаг биднэрт ирэх ногд ашиг байх хэрэгтэй байхгүй юу? Тэрийг байхгүй болгох юм боломж байхгүй юу? Дундын зуучлал. Тэрийг харин дундын зуучлалгүй болгохын энэ компани ч өөр нэг баяжуулах үйлдвэр байхгүй. Тэгээд дээрэс нь одоо яагаад гэдэг ерөөсөө ингээд өрөм нүүрс гэж ярьж байгаа. Хусан биш шүү. Өрөм буюу 4-р давхарга байгалаараа баяжсан нүүрс байгаа байхгүй юу? Нэрийг нь бол түүхийн нүүрс гэж гаргаад байгаа. Эн чинь байгалийн гүнд өөрөө процессороор баяжаад баяжуулсан нүүрсээс өндөр гарцтай нүүрс болсон. Хажууд нөгөө энержи ресурсын нүүрс нэг 1 тонн нүүрснээс нэг 500 одоо 10 кг коксч нүүрс гарч байгаа бол Эрдэнэс 5-7 1 тонн нүүрснээс 850 кг-аас 950 кг коксч нүүрс гар. Баяжуулахгүйгээр байгалаараа тийм. Тэгээ тийм нүүрсэж авчид 25 доллараар маш олон жил зарлаа шүү дээ. Одоо сүүлд намайг ингээд нэлээд шахаад ирэхээр эдгээр нэг нээлттэй тендер шалгаруулсан нэртэй болоод ингэ байж байгаа. Одоо бол энэ нүүрсний борлуулалтын гэрийг нь харин ил болох хэрэгтэй. Бүх худалдаа авалтын гэрийг нь ил болох хэрэгтэй. Ингэжээс ногдлаа шиг үнэхээр иргэдэд 20,000 төгрөгөөр очих гээд байна уу? Аль эсвэл 200,000 төгрөгөөр очих болцоо байсан байна уу? Гэдгийг бол мэдэх гээд байгаа байхгүй юу? Тэгэхээр эдгээр дараад нуугаад тэр читэл Наранбаатар гэдэг хүний эсрэг асар их одоо мөнгө гаргаад сошиалоор хэвлэлээр ингээд нүдэд болбоод байгаа үстэй тий. Зөв зүгээр хүмүүс бол ингэх ямар шаардлага байгаа юм? Одоо энийг нуух шаардлагагүй хүмүүс бол одоо зүгээр л одоо мэдээлэл өгнө үстэй тий. А гэтэл ингээд одоо хувьцаа эзэмшигчдийн ногдол ашгаар очих тэр мөнгөөр эсрэгээр нь PR хийгээд ингэж байгаа нь бол үнэхээр увайгүй бөгөөд тэнэг үйл явдал болчиход байгаа юм л да. Энэ борлуулалт маркетингийн зардалт бол 303 тэрбум төгрөг төсөөлсөн байгаа шүү. За наад чинь бол арай дэнт. Би бол наад чинь хэлэхгүй болтохгүй. Та задаргааг нь үзнэ үү? Үзүүлэхгүй юм чинь. Одоо ингээд шаардаад одоо сууж штэ. Энэ 7 хоногийн дундуур одоо бид нар энэ шаардлагын хариуг авна. 303 тэрбум төгрөгийн борлуулалт маркетингийн зардал яагаад төсвөлсөн бэ? Яагаад төсвөлсөн? Энэ компани чинь нүүрсийг авах гэж 180 км очир үүсгээд өчнөө олон аавын залуучууд амь насаа алдаад хүүтэн төрөөд гадаа гандаад тий ингэ байж байгаа. Нүүрсийг авах гээд ийм их очиртай байхад яагаад 303 тэрбумыг борлуулалт маркетинг зарах болсон юм? Ямар учиртай юм?
Энийний цаана нөгөө телевизүүдэд өгж байгаа. Телевизүүдтэй хаалтын гэрээ хийж байгаа. Дээрэс нь одоо энэ $1000 хувьцаа эзэмшигчдийн эрх ашиг хамгаалах холбоо гутаан дарамжилж байгаа энэ мөнгнүүд энэний ардтал явж байгаа. Бидний хувьцаа эзэмшигчдийн мөнгөөр эдгээр ийм балиар юм хийгээ явж байгаа байхгүй. Тэгэхээр энэ задаргаагаа үзүүл 303 тэрбумыг маркетингийн зардлаа. Хувьцаа эзэмшигчд очих жилийн ногдол ашигын 5-6 жилийн ногдол ашигыг бол ингэж өгөх гэж штэ. Энд дээр ерөөсө тайлбар хийхгүй байгаа байхгүй гол нь. Тэгэхээр ийм их мөнгөөр бол одоо борлуулалт, маркетинг хийхэд бол бас их мөнгө л байгаад байна шүү дээ, тий? Асар их мөнгө байгаад байна. Одоо савн зардаг юм уу, шампунь зардаг ч юм уу, тий? Тийм одоо компанийн хувьд бол маркетинг мөнгө зарахыг ойлгоно. Эрдэнэс 5-7 компанийн хувьд нэгж төгрөг хэвлэл зарах шаардлагагүй. Бэлэн байна авахд. Нэгж төгрөг маркетингдээ зарцуулах ямар ч шаардлагагүй. Цаана зах зээл бэлэн 180 км-ийн төвчл үүсчихэд байгаа шүү дээ. Тийм үү? За би бол энэ ихэнх нь телевизүүдийн зардал явж байгаа. Магадгүй засгийн газрын PR-ийн мөнгө энэ дотор явж байгаа байна. Тийм учраас энд одоо манай хувьцаа эзэмшилд мониторинг хийх зайлшгүй шаардлагатай байна. Одоо энэ маш их урт цуваа ингээ үүсээд нөхцөл байдалтай байгаа штэ. Тэгэхээр энийг одоо яаж шинжилж, яаж сайжруулах юм боломж байгаа бол энд бас асуудал байгаад штэ. За яг үүндээ бол энэ асуудлаар ярихад үнэхээр бас сэтгэл өвдөд өгдөө. Сая сүүлд бас 2 залуу бас шатаад өнгөрчлөө. Энэний цан хүний амны нас яригдж байгаа. 10 оноос хойш хүний эрхийн комисс судалгаа хийсэн мөлий. 52 сайхан залуу нас орсон байна. 52 гэр бүл өмчсөн байна. Тийм ээ. 18 онд гэхэд 680 аваар осол гарсан байна. 30 залуу тахир дутуу болж үлдсэн байна. За сүүлд нэг залуу бас гарч ирсэн. Би бас тэр залуутай очиж уулзъя гэж бодоод байна. 2 хүлээ тайруулаад ингээд үлдсэн. Энэ бол яг үнэндээ бол энэ автотээврийн зам дээр гарсан зохион байгуулалтгүй авилгалтай байгаагийн л үр дүн. Авилгалынхаа төлөөсийг манай залуучууд бол амь насаараа эрүүл мэндээр ингэж төлж байгаа юм бол. Нэг машинаас одоо 5,000 юаны авилгал авдаг. Тэгээ зээ зөвшөөрөл олгодог. Тэгээ тэр нь дандаа хятадын машинууд. Монголчуудын машин байхгүй шүү, дандаа хятадын машинууд. Бид нар яагаад ингэж амьдарч байгаа юм бэ те? Тэгэхээр өнөөдөр мэдээ гарсан байлээ л дээ. Энэ одоо АТГ-гээс мэдээлэл хийгээд энэ цээ зөвшөөрлийг олохдоо бол авилгал авсан байна гэдэг мэдээлэлүүд бол цацагдаж байна. Тэгэд маш олон жолооч нар холбогдож байгаа. Тэр тээвэрд явж байгаа одоо говийн одоо тээвэрчдийн холбооны залуучууд бол над руу холбогдож байгаа, ярьж байгаа. Наранбаатар эдийн засагч та одоо энэ асуудлыг хөндөж тавиач. Бид нар бол энэ үнэхээр хэцүү байна. Авилгалын дийлэхгүй байна. Бидэрт мөнгө байхгүй. Бид нар одоо байр орон сууцаа тавиад ингээд үр зээлэнд ороод энд ирээд зам дээрээ төгжирч байна. Бид нар даардаг. Тэ? Машин дотроо гал төлдөг. Ингээд шатаж нас орж байна гэж. Монгол хүний үн амь ямар үнэтэй юм бэ? 10 оноос хойш 8 оныг дуустал Эрдэнэс 5-7 компаниг зөөхөд 52 хүн насварсан байна. 1 тонн нүрсийг нэг хүний амь 400,000 тонн нүрсээр хэмжигдэж байна. 400,000 тонн нүрс экспортлох тутам Эрдэнэс 5-7-оос нэг хүн насварч байгаа. Аваар ослоор. Цаана носолдож үлдсэн хүмүүсийг бол би хэлж чадахгүй байна л да. Энэ тоо одоо 200-аас 250,000 тонн болж байна. Тийм ээ. Бид нар яагаад ингэж амьдарч байна? Энэ бол авилгалын одоо төлөөсийг л бид нар төлж байгаа хэлбэр. Тийм учраас энэ зам тээврийн яам дээр очисон шинэ сайд бол ерөөсөө энийг тасан зогсоох хэрэгтэй. Тэр цээ зөвшөөрөл нэрэ тооцоо хийгээд үзэхээр нэг жилдээ нэг одоо 25 сая тонн нүрс гашуун сухатын бомбтоор экспортлоход 3,000-аас 3,300 шиг машин хангалттай байдаг. Тэгэхэд 8,000 орчим машины зөвшөөрөл өгч байгаа. Цаана 5,000-ын илүү нөгөө хүчин чадлаас нь давтсан. Тэгээд нөгөө бомбтын хүчин чадлаас нэвтрүүлэх чадвар чинь гүйцэхгүй шүү дээ. Тэгээд 180 км үүсдэг. Тэгээд хүмүүс ингэж өгч байгаа. Тэгээд одоо шинэ сайд бол өмнөх энэ процессыг бүгдэнд нь шалгалт оруулах хэрэгтэй. АТГ бол ямар ч байсан захаас нь бариад авцсан байна. Сайн зүйл. Ёстой яг иймэрхүү газар АТГ ажиллаж явах хэрэгтэй. Цаана хүний амь яригдаж байгаа учраас. Би бол тэгж бодож байна. Тийм учраас энэ алдаа завхрал засагдаасаа гэж бодож байна. Хоёрдугаарт бол Эрдэнэс 5-7 компани ер нь уурхайн амныхаа үнээр нүүсээр зарчаад
амнаас цаашаа Монгол хүний амь нас биднэрт ямар хамаатай гэдэг юм яриад идэг. Энийг болох хэрэгтэй. Энэ нь одоо хүмүүсийн чинь амь насаар бид нар өнөөдөр 800 тэрбум төгрөгийн ашиг бий болгоод өнөөдөр одоо хувааж хуваарлж идэх тухай хэрүүл тэмцлээ хийгээд сууж штэ. Тийм учраас энэ жолооч нарын тээврийнхэндээ бол үнэхээр баярлалаа гэж хэлмээр байгаа. Энэ хүмүүсээ харж хандах цаг болцсон. Болж өгдөг бол Эрдэнэс Таванлог компани тэр жолооч нарын ядарч нэг өдрийнхаа юм уу 7 хоногийн цалин өгчээш гэж бодож байгаа. Одоо гарч шийдлийн хувьд бол тэр бонтыг нь альсвал өргөх хэрэгтэй юм уу? Альсвал нөгөө тээвэрлэлт хийж байгаа тэр гарч шийдлийн хувьд бол би тань зөвлөхөд Эрдэнэс Таванлог компани тээврээ өөрөө хариуцах хэрэгтэй байхгүй. Бити амнасаа цааш одоо энэ миний асуудал биш гэж хай. Яг хажууд нь Energy Resource гэдэг компани байгаа шүү дээ. Тэг чи бараг 1000-аад машин явуулдаг үлээ. Тий. 700-аас 1000 орчим машин. Тэгэхэд тэнд нэг ч аваар осол гарахгүй. Ажилтнууд нь маш өндөр цалинтай, маш дулаан байр орон сууцнд амьдардаг. Тэ? Ийм одоо цалин хангамж болон аюулгүй ажиллагааны шал өөр менежмент явж байгаа. Яг л адилхан нэг замаар явж байгаа шүү дээ. А гэтэл нөгөө талд нь энэ компани одоо нүүрсний тээврийг хийж байгаа нь аваар осол гараад хүн хөөд өгдөг, осолдоод өгдөг. Тийм учраас яг хажуудаа байгаа энэ компаниас суралцалтай. Тээврийн Эрдэнэс Таванлог компани өөр дээр аав, эрсдлээ өвөр, та нар бити улс төрчийн царайлаад энэ одоо аюул ослоос цутаагаад бай. Шийдий гэж байгаа бол асуудлыг барьж аваа шийд. Би бол тэгж хэлмээр. За хоёулын чинь ярилцах цаг бас өндөрлж байгаа шүү. Маш олон асуудлыг бас асуумаар л байна л да. Та бас яг энэ цаг мөчүүдээс үзэгчид манаас хандаж үг хэлэх бах те ямар асуудлыг бас хоёулаа ярилцаж чадахгүй олон асуудлаас үлдлээ шүү дээ тийм ээ. Тэгэхээр яг Эрдэнэс Таванлог компани одоо арт түмний баялагийг ялангуяа одоо таван толгой өрмийг бол маш хямдханаар олон жил зарсан. 2010-аас 16 оны үр дүнгийн тайлангийн би бол судалгаа хийгээд тухайн үед нэлээд ноцтойгоор дэвшүүл тавьж ирсэн. Инхэд 1 тонн үсэг ерөөсө $30 зарсан. Нэг төгрөгийн орлого олохын төлөө илүү 16 төгрөгийн зардал зараад яваад байсан. Тэр зардлыг болохоор Чингис бонд болон бусад зээлийн хүүсрээр санхүүжүүлээд ингээд явж ирсэн. Өрөнд ороод өтөнд баригдсан байсан ийм компани. За энэ нөхцөл байдлыг би тооцоо судалгаатайгаар гаргаж тавиад асуудлыг бол сошиал борон өөрийнхөө чадах хэмжээнд бол нэлээд тавьсан. Та нар дэлхийн зах зээл дээр $250 нүүрстэй үнэтэй болцсон байхад $25 битгий зараа гэдэг зах зээлийн судалгааг гаргаж тавьсан. Сэтгүүлч нар бол харин энэ дээр сайн тусалсан. За ингээд одоо Эрдэнэс Таванлог компани ямар ч байсан нүүрснийхээ одоо тендер зарлаад ингээд нэг $60-70 зардаг болчиход байгаа. Гэхдээ энэ хангалттай одоо бол $100 зарах хэрэгтэй. Гурхан амны үнээр. За. Тэгэхээр энэ бүх юм дээр хувьцаа эзэмштэй дэмжээрэй. Бид нар ингэж хамтарч нэгдээ. За 1072 хувьцаа Facebook группт яг одоо ороороо. Бид нэр 90 мянгуулаа биш 2.5 саяла 500 мянгуулаа болчиход бид нар бол үр дүнд хүрнэ гэдгийг хэлнэ. Боддоор таны хармаанд орох ногдол ашиг нэмэгдэнэ гэдгийг бол амж чадах байна. За бидний урилгыг хүлээж авч ярилцсан танд баярлалаа. За их баярлалаа. За үзэгч та бүхэндээ хариуцлагатай нийгмийн төлөө шууд нэвтрүүлэг хэн цаг мөчид хүрлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. Дараагийн дугаар уулзтлаа. Түр баяртай.